Мэргэсэн зөвлөлт үйлчлэгийн тухай хуулийг бид нэр өөдөр ингээд хэлцээд явж байгаа. Энэ бол одоо байх ёстой хууль аа. Түрүү ярьсан шүү дээ нөгөө татварын шинжилгээлүүд хийгдсэн. Аа татвартай холбоотой энэ мөнгө угаах болон бусад одоо хууль тогтоомжийн шинжилгээлүүд бол ингээд хийгдээ яваад байгаа. Тэр патх бинтер гээд одоо 40 зөвлөмж мөнгө угаахтаа тэмцэх гээд энэ шинжилгээний юмнууд хийгдээд яваад байгаа. Тэг ингээд энтэй зэрэгсчгийг бас юм зөвлөх үйлчлэгэний юм байна. Хүн болгон санхүүж байж чадахгүй. Компани бизнес эрхэлж байгаа хүн болгон одоо санхүү бүртгэл мэдхгүй байгаа шүү дээ. Тийм учраас хідэн тусалдаг ийм байгууллага. Энэ утгаар. Зүгээр энийг дагуулж одоо ингээд нэг юм мэрхсэн байна, заавал хүн байна гэсэн ийм юм бол байж болохгүй. Энэ татварын мэрхсэн зөвлөх үйлчлэгийг бол хуулийн этгээд үүсгэх нэ гэж. Энэ бол зүйтэй. Хувь хүмүүс гүйцэл энэ тэнд очиад ингэх нь бол хариуцлахгүй болно. Тийм учраас энэ заалт бол зүйтэй. Энэ хуулийн этгээд идэгийн цаад тал бол хариуцлагын асуудал. Босчин асуудлууд ингэж гарч ирж байна. Тэгээ энийг бол ингээд дэмжиж явах нь зүйтэй гэж ингэж бодож байгаа маа. Энэ татварын одоо мэрэгсэн үйлчлэгээр татвар төлөгч үүргээ биелүүлэх татвар төлөгчийн одоо хууль ёсны эрх ашигыг хамгаалах. Тэгээд дээрэс нь энэний бас нэг онцлог нь юу вэ зэрэг нэг татварын мэдлэг олох. Санхүү эдийн засгийн мэдлэг олох үйл ажиллагаа энэ чинь бас юу гэж байгаа шүү. Маш их боломжууд байгаа. Энэ боломжуудыг бол манай бизнес эрхлэгчд олвол одоо ашиглаж чадахгүй байна. Санаатай сануулсруу татвар одоо нуусан гэхэд ордог. Татварын нөгөө ногдох орлогоос одоо хасагдахгүй зарлуудыг санаатай сануулсруу байдлаар хасдаг. За энэнийс бол одоо асуул үүсдэг. Ийм л юм байгаа юм л да. Тэгээд энэний бас нэг онцлог нь бол ихээр энэ төр хувийн хөвчлийн түншлэлийн бас нэг сайн хэлбэр энд явж байгаа. Төр бол бас энэ хяналтын үүргээ төрийнхөө үүргийг хувийн хөвчл болно. Усад байгууллагуудаар хийх ийм боломжууд одоо энд гарч ирж байгаа маа. Энэ анх орж ирсэн саналууд их ахтайхан саналууд орж ирсэн. Тэгээд одоо баахан юмнууд нэмээд 20 гэдэг нь 24 санал баналтаа гэдээ ингээд явцсан баг. Энэ интер шүү зүйлээд энэ хуулийг хуулийн өөрчлөлтийг нэмэлтийг бол гарах нь зүйтэй гэж байна гэж бодож байна. За санал хураалтад бэлдэх.